үндэсний өв соёлын төвийн дэлгэрүүлэгч Монгол үндэсний Малчин телевиз ерөнхий ивент эдгэгч манай танайг үйл Монгол сад Малчин телевизийн 10 жилийн ойд зориулсан Малчид Дуулж байна 3 шоу нэвтрүүлэг тун утахгүй байгалаас саяасан ав яас мэдрэмж ерөвсийн дуу хоолой шин өнг төрх Монгол төмний дууны өв соёлын баялаг сангараа илэх Малчид Дуулж байна 3 шоу нэвтрүүлгийн бүртгэл эхэллээ. Шоу нэвтрүүлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 7575 77 77-аас